Та бүхэндээ Голомт банкны аяллын зээлийн мэдээлэл хүргэж байна. Урьдчилгаагүй хүүн сарын 1.5-аас 1.9%. 30 сарын хугацаанд шимтгэл нь ердөө 1%. Аяллын зээлийн дээд хэмжээ 10 сая хүртэл. Аяллын зээл сонирхсон хүмүүс маань нийгмийн даатгалын шимтгэл 6 сараас дээш хугацаанд тасралтгүй төлсөн байх. Хугацаа хэтэрсэн зээлийн хар муу түүхгүй байх. Шаардлага нь сүүлийн 3 сар орлогын 20%-ийг Голомт банкаар авсан байх. Манайхаас нэхэмжлэх гаргаж өгнө. Нэхэмжлэхийн дагуу Голомт банкны аппликейшн руу ороод та өөрийн мэдээллээ бөглөөд зээлийн хүсэлтээ явуулна. Голомт банк таны зээлийн хэмжээг тодорхойлоод гар утасны дугаар руу мессеж илгээнэ. Бидэнтэй холбогдож аяллаа товлоорой. Хэрвээ бизнесийн орлогоор аяллын зээл авах бол Голомт банкны Централ Тауэр салбар дээр өөрийн биеэр очиж зээлээ судлуулах боломжтой. Зээлээ судлуулаад хүн болгоны зээлийн хүүн өөр өөр учир сурталчилгаан дээрх үүн өөр бодолттойгоор гарч ирэхийг анхаарна уу? 76 тэг 6 тэг 6 тэг 6. Манай халуун орны өвлийн аялал таныг өвлийн улиралд дулаахан үзэсгэлэнт газруудад хөтлөх болно. GTC Mongolia.